Эмэгтэй эрэгтэй байна уу? Эмэгтэй байна уу, эрэгтэй байна уу гэдэг нь байгаа юм шиг Эхлээд нэг нь хагалаад эхлээд нэгийнх нь хүйсийг мэднэ штэ. А, тийм үү? Эхлээд нэг нь хагалаад ямар байна мэднэ. Тэгээ дараагийнх нь хагалаад дахиад ямар байна мэднэ штэ. Аа за. За. За, би зөв эхлээд би хаалх болоогүй шүү. Бичлэг рүүгээ эхлээд аялгаа миний хүмүүс бичлэг рүү хараад. Тэгэхээр баруун талыг хагалнаа. За, би зөв хэлье. За. 24 оны 2 сард би гэдэг хүн Луугийн ээж боллоо гээд бөөн баяр хүүгээ хүлээж авсан. За, ингээ хоёр хүүхэдтэй болсон юм чинь ойрын хугацаанд хүүхдийн төлөвлөгөө байхгүй ингээ 2 сартай байхад нь spiral тавиулсан хүүгээ. За, ингээ хүүгээ нэг нас хүрэхдээ зэрэгцэн миний сэтгэл зүй, биеийн эм гэх мэт бүх зүйлүүд тогтворгүйж эхэлсэн. За, би энийгээ болохоор төрсний дараа сэтгэл гутрал, тэгээд гормоны өөрчлөлттэй холбоол бодоод байсан. Тэгээ өөрийгөө сэтгэл гутралд орж ийн яана би одоо эндээс гарахгүй бол болохгүй гэж бодоод фитнесээр явж эхэлсэн. Тэгээд хоолны дэглэм барьсан, турж эхэлсэн. За, тэгээ хүүгээ ой 3 сартай болонгуут нь эмнэлэгт ерөөсөө үзүүлэхээр шийдсэн. Яагаад гэвэл биеийн эм тогтворгүй байгаадсан болохоор тэгээд эмнэлэгт очиод үзүүлсэн чинь би 13 7 хоногт хоёр ихэр хүүхэд хийж байгаа мэдсэн. За, хоёр талаас ихэрийн удамгүй бид хоёр чинь хоёр ихэр хүүхэд гэж сонсоод бүр шоконд ороод эмнэлгээс гараа гэртээ яаж ирснээ ч мэдэлгүй гэртээ ирсэн. За, ингээ маргааш өглөө спираль маань өөрөө унаад ирсэн. За, тэгээ хордлого ч өгөөгүй 3 сар хүртлээ тэссэн. Дээрээс нь нэг настайхын хажуугаар тэсээд хүрээд ирсэн ихрүүдийг хүлээж авах бэлтгэлдээ орсон. Хувь тавилан гэж зүйлийг би өөрөө зураа зохиогоод байна гэсэн чинь шал худлаа цаанаасаа зохиогдсон зурагдсан байдаг юм билээ. За, ингээд л хувь тавилантайгаа эвлэрсэн дөрвөн хүн зургуулаа олох гээд бэлтэж байна да. Ягаан. Хаана? Өө, энэ өнгөн үү? А, энэ ягаан эмэгтэй юм уу? Тий. За, хоёр За, миний яг ямар ч харж байгаа даа шин хараа. Нэг явах нүрд болж байгаа юм биш үү? За, дахиад. Ягаан. Нэр хоёр юм уу? За, миний баялаа баг хүүхнүүд залуулсан. Хоёр охин дүүтэй болж юм даа миний охин. Ааваа юу? Юунд ч нуруу бөхийж үзээгүй ааваа маань айгаагүй, бас шантраагүй. Зориод ирсэн хүүхдүүдийг сайн хүн болгож хүмүүжүүлээд авнаа л гэж байгаа. Харин ээжээ жоохон айж байгаа нуулгүй л гээд. За, ингээд зургуулаа олж байгаа юм чинь аав ээж хоёрын тултал хичээнэ..